Ich bin am Markt, aber ich trage eine Woche mit dem Tage Dago. Hey, der Woche, den ich bin an der Woche um mein Jahr der Dago. Die Gute, die Jäger, gute, die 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 Heide kommt es sonst von Buch nicht hin mit Tingeres. Heide kommt hart, ich soll da gut die Zeit Tingeres. Ich bin da natürlich. Ara ra asach. Art und Fiendre. Art und Gechu. Энэ хорон тэрэ дүтэндэж амар нэг юм үтэж дүрүүтэй хамгийн хатуугаас нэг хүртэж өргөн тэрсэн үе таастан да битгэн өөрт өргөн тэрсэн үе таанда хөгдөж битгэн бот амтрал наахаар түүтэн таамаг хоч юм тэрэ үүтэн алтан чолтол засвар мутаг атада битгэн түүтэн энэ гэдэг дээд чаял да хэвтэ сэтгэнэ гаргаж болохгүй зөвхөн дээр мэдэрдэг би чинь таныга олдуу хаалтаж болохгүй өөдөд дээд нэгэд мөрөөдөн ямар ч босоо би тантай хэнтэй эсвэл супер хэнтэй бодог мутта сэнтэй Ich bin da natürlich, ararat allach, art ultsen amdrel, art ein gechu. Тэрэндээ өртөө байдаг Уршаалхаад явхуд амдар заол Сосо өртөө байдаг Алунаас алхардагу Аршаарж уршаа алхардагу Бүгдэгл мардаг гэсэн үүчгүн Замбал хүлтрүүг юм байна Эчвин та натру Аа